Одоо энэ хатл нь болохоор ийм ингээ харуул 5 удаа хэрэглэх ийм сет байна. Тэгээ миний хувьд болохоор би ерөөсө сормосны хэмнэлж үзээгүй. Хаталж үзье. Задлаад үзсэн чинь ийм байна. За энэ доор нь болохоор энэ хэрхэн хийх талаар байна. Тэгээд энийг хараад хийж үзье. Ямар нэгт нь болохоор сормосоо цэвэрхэн байх хэрэгтэй гинэ. Ямар нэг юм тос ямар нэг юм байхгүй цэвэрхэн сормосон дээр хийн гэж байна. Тэгэхээр би сормосоо хөнгөөр арчиж. Тэгээд яг одоо болохоор сормосон дээр юу ч түрхээгүй л байгаа л да. Тэгтээ яг нэг яаж. За нэгт нь ямар ч сан сормосоо арчичлаа. Хоёрт нь одоо энийг ашиглаа. Энийг ингээд харахаар SS, SM, L гэдэг юм 5 ширхэг 5 хэмжээтэй юм байна. Энэ хэмжээ нь одоо харин ямар өчтэй юм бол сайз нь болохоор юу юм бэ? Энэ зузааных нь хэмжээний сайз юм байна. Тэгээд энийг том болгох тусмаа нөгөө нэг арай юм тийм натурал тийм болоод харин нэмгэн байх сайз нь жижигхэн байх тусмаа шууд ингээд шууд дэрвэх юм байна штэ. Миний хувьд хамгийн багын хэрэглэх үздэг юм. Би өөр амар сормосод хэрэглэдэг болохоор гэж бодож байна. За ямар ч сан хамгийн багын. За SS нь хана. За энэ 2 SS. Цогцлоо. Тэгээд юу юм? Дээлтэйг харьцуулаад харахаар тийм энэ яг ийм дээдлийнх нь энэ бүндүр энэ л ялгаатай юм. Энэ нь амар зузаан. SS нь болохоор маш амар винго. Талаас харагдаж байна уу? Энийг болохоор хэрвээ таарахгүй бол хайчлаад бас хийж болно гэж байна. Би өөр төрөө бариад үзье. Нуртлын жижигхэн сормос болохоор хийхэд жоох хэцүү юм шиг. Нэг чинь нөгөө нэг миний нүд болохоор арай ийм дуурайгаа болохоор. За ямар ч гэсэн хайчлахгүйгээр хийгээд үзье. За эхлээд энийг аваад энийхээ дотор талд энэ цавгаа түрх юм байна. Энэ яг нөгөө нэг шингэн давхраа нь штэ. Яг тэрний цавгүй шүмэрч чинь. Энэ дараа гэхдээ тэр хаа тий. За ингээд дотор тал нь хүрчлээ. За ингээд тогтоочлоо. Би ихлээр нэг талынхаа нүдэн дээр хийж үзье гэж бодож байна. Сая нөгөө нэг цавгаа жоох их төгсөн чинь доошоо нун гарч ирээд энэ сормосон дээр навцчих. За ямар ч сан саяныхаа цавгаа одоо ингээд энэ дээрээ ингээд төрхөд наад гинэ. Жирэгчин дээрээ за тэгээд энэ хоёр ширхэг юм юу исэн штэ. Энийг нэгээр нь болохоор ингээд цэцлээд энэгээр нь болохоор дараа нь тэр яг химээ түрхэн гэсэн. Энийхээ нүзүүртэй эсгээр нь хооронд ингээд наалтахгүй цэцлээ. Наалцлаа. Хэлтчихтэй шүү. Тэгээ энэ цавуу нас тэгтэн одоо нэг
Хөрөхгүй ах шүү юм жоохон халуун төөнөд бах юм. Зөвхөн дээр. Гэтэ хань амар заатансан юм байхгүй болох. Ингэсний хадараа одоо энэ багсаа ашиглаад 8-2-ыг 8-2 гэсэн энийг төрхөж өгнө гэж юм. Тэгээд 13-аас 14 минутын дараа ньютон хөнгө арчаад арчна гэж юм. Тэгтээ юу гэж харамсаж байна гэдэггүй. Юу яасан миний туршиж үзэхээс өмнө ядаж нийтээс нэг бичлэг үзчихдэг байжээ. За төрчлээ. За одоо цаг харъя 15 минут гэсэн. За 15 минут өнгөрлөө. Одоо энийг арчия. За. Болсон байна. Энэ уртлын уртлын сармус нь цаад ингээд яагаад вэ? Наалтахгүй буцаж гарч ирж байна. За одоо болохоор номер 3 дахин номер 2 бас номер 3 хольж болохгүй гэсэн. Тэгээ шиний юу авч чаад. Яг түрүүнийхтэй адилхан. За ямар ч гэсэн хүрчлээ одоос 15 минут болно. Энэ чигээр 15 минут болно гэсэн. За 15 минут өнгөрлөө. Одоос арчи. За одоо энэ удаа болохоор энэ цавуугийн нүртлээр арчих хэрэгтэй гэж байна. За болгоомжтоос арчих бол сармусаа сумгаж мэднэ. За тэгтээ дууссан одоо энэ юу авъя? Би түрүүн хэлсэн шүү дээ. Анх нөгөө нэг жоохон халуун төөнөд байна гэж яг энэ цавнаас болоод одоо болохоор ямар ч тийм юу алга. Тэрэнд яасан хорсон янз юм алга. За. Болчлоо. Ийм болсон байна. За яг юу нь бол болсон ч юм бол болсон байна л да. Гэхдээ яг дундлын хэсэг нь амар дээшээ болоод хоёр хажууд талаас уртл нь болохоор нэг амар болоод нөгөөнүүдтэйгээ харьцуулахад би нөгөө талаа газ хийгээд үзье. Тэгээ нөгөө тал дээр арай илүү туршлагатай болсон болохоор арай илүү гайг болохоо. Тэгээд харьцуулж харъя. Би түрүүн болохоор энэ самуусаа ингэж наах гэж оролцсон шүү дээ. Одоо болохоор энэ дээрээ түрхэж үзт юм уу? Ингэсэн дээр юм эхлээд юун дээрээ дэрвчин дээрээ төгчээ. Тэгээд дараа нь нүүр юм. За болчлоо. Энэ талд гэхдээ нөгөөдхөө бодлоо угаасаа арай хамаагүй илүү дээр болсон байна. За сормосны хийм хийгээд 1 сар болсон байна. Тэгээд сэтгэлээ хэлвэл ерөнхийдөө бол айгүй зүгээр санагдлаа. Тогтцын хувьд ч гэсэн ерөнхийдөө айгүй зүгээр. Ямар нэгэн харшил бол байгаагүй. Тэгээд сул тал нь гэхэд хийм хийгээд эхний 7 хоногт ерөн сормос жоох их унсан. Гэхдээ ерөн сүүл рүү бол зүгээр болсон. Тэгээд миний бичлэгийг үзсэнд баярлалаа.